Devotional үзэх гээд явж байна. За, it's my time to think celestial. Гадаа ёстой гоё юм. Энд чи автобустай яг цагаар ирнэ шүү дээ. Зунатай уулзах гээд Зунавт хоёр өнөөдөр hang out хийж байгаа. Тэгээ би автобусаар явж байгаа байхгүй юу? 4 минутын дараа ирэх гээд байхад чинь ой ой. Цаг шат хүртэл ирэхгүй байх юм. Ямар уддаг юм. Come on, come on, come on. Come on. Close, close, close. Оо, ямар удаан юм бэ? Ямар уддаг юм бэ? Автобусны буудал чи одоо эндээс замын дүүгээ талд гараад хаана гэлээ? А, тэр үү штэ. Гүч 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 гүч. Монгол цаашаа боллоо штэ. За, ширээ зүгээд зэ гарч. Thanks. Яа, явчихлаа. Oh my gosh. Одоо тэндээс автобус ирнэ. Ийм автобусны карт гэдэг байхгүй юу? Энийг туршаад үз. Би яагаад ингэж сандраад байна? Микрофоноо холбочихно. Аа, гоё шүү. Би ч ядаж дататай хүн шүү дээ энээр бодоход. Тэ. Хэдүүлээ бас завтай ирэх нь үгүй юу гин бас харъя л да. 40 минут цаашаа явна. Автобусанд сууж явхад ер нь чихэвч зүг бол нэлээд аймар чимээгүй болохоор цагаан аймар заван байдаг. Автобуснасаа буучлаа. Гэхдээ аймар шал өөр эсрэг талд нь л хүрээд ирчлээ. Гэхдээ I don't care. Арын хаалгаар нь л орчих. Тэгэх юм ээ. Микрофон маань нэг юм санжигнаад алдчих юм бол хэвээ уйлна шүү дээ. Хэвээ уйлна шүү дээ. Уйлаад буу юм болоо шүү дээ. Одоо бүгдээрээ Зунаагаа олцгооно. Зунаа ирсэн ч гэж магадгүй. Эсвэл ирээгүй ч байж магадгүй. За, Зунааг олчоод уулзъя. Энэ дэлгүүрүүд чи яг юу болоод байгаа юм бэ? Йоо, хаасайгүй Валентины яваад. Нэг ингээл харалта. Синемагийнхан 0 орох гээд. Өөр 0 мэддэг 0 байдгүй. Тоглоод ах. Модуутэйгээ ганц өдөр өнгөрнө гэхээр. Шууд уулзан гутлаа зүлгч. Оо, look at you. За, хоёр ингэ нэг эцэст нэг юм уулзлаа да тий. Чи аймар гоё харагч. Ааш, би яг бүр өнөөдөр Бартиса өмсөх ёстой гэж бодоод байсан байхгүй. Үдээд өгч юм. Мондгор тү миний. За, чиний барьчаадаа түр. Oh my God. Чиний яриа энэ хүмүүсийн яриатай I don't want to be famous. Хэн чамайг famous болохгүй. Би өөрөө ч famous биш за юу. За, хоёрын төлөвлөгөө болохоор эхлээд би Зунагийн авчирсан хоолыг идэнэ. Юу вэ? Та хоол идээгүй байсан юм уу? Тий. Эцэг би тэгээ таныг одоо ахиад шууд идэхгүй байх машинд үлдээсэн шүү дээ. Идсэн ч хамаагүй гээл идэнэ гэж бодоод за зодлоо. За, бид хоёрын төлөвлөгөө болохоор шүү дээ тий. Одоо удахгүй Зунаа Монгол руу явж байгаа байхгүй юу? Тэгээ бид хоёр угаасаа мөнгө бараг л байхгүй, бид хоёр ер нь бол ядуу шүү дээ. Чаавс хүмүүс нэх баян гээл бодоол тэгдэм билээ. Ингээ хийж бодъё за юу. Чи 50 доллар, би 50 доллар гаргаад тэгээ 100 доллар болж байгаа шүү дээ. Тийм. Тэгэл яг 100 доллар таарвалаа л юм аа илүү ч юм авахгүй дутуу ч юм. No, I think that's what I thought too. Yeah. Тийм үү? Вау. 100 доллар арай багтахуул 100 150 хооронд л болсон. Тэгээ 150% гэж шалцганаад яг зүгээр 100 авъя. Okay. Тэгээд ойрхон юм чи ийшээ нөлөө очих юм уу? За, тийм ээ тийм. Тэгэж надад хэлэхдээ болохоор Дошко чамд юм өгч явуулна гэсэн шүү л гэдэг. Доош. Одоо гэхдээ угаасаа тэгээд тэг хэлчихээр хүн ингээл яаж ч өгмөр санагдаад идэх шүү I know. дээ. Especially us. Бандаг авч очно. Баадаг мадаг авдаг билээ гэж. За. Тэгээ let's do shopping. A few moments later. За. Бид хоёрын болзоо ингээд shopping хийгээд үргэлжлэж байна. Гоё тий. Тэгээ баржтандаа тааруулах гал аймар их авч байгаа л. За энийг болээ, энийг болээ. Энийг болээ, энийг болээ. Чи ер нь тийм штэ, тийм чи энийг л авчи гээл. Кай тэгсэн бөө тэгсэн шүү дээ. Би өнөөдөр нүүр будаа гарчсан сайхан тэгсэн чи. Чи Дошкогийн блогонд орох болохоор нүүрээ будаж байгаа юм. Үгүй, Кай намайг блог хийж байгаа мэдэж байгаа юм. Мэдэн шүү дээ, үздэг шүү дээ бид хоёр. Үу, тийм үү. You are so popular. Popular. I gotta be. Та нэг юм доороос ямар ийм жоохон энэ би уг нь өөрийгөө өнөөдөр толинд харж л орж ирсэн юм бэл. Дажгүй л харагдаад энийг камерад нэг л бүдүүн Би нэг ах нар шиг ичээд байдаг болохоор доороос биш. Ханаас гоё өнцөгтэй хүмүүс юм шүү. Одоо энэ ядаж юм дотор байгаа юм шиг харагдаж байна. Тийм ба тий. Үгүй тийм ээ тий. Бид энийг тоглоод тэгсэн чинь манай бага дүү бүр уйлаад цэнгүнэ. Тэ. Хаахлаа шиг хэнтэй яриад байгаа юм бэ гэж бодлоо. Би чи ганцаараа л яриад явж идэх гэсэн шүү дээ одоо. Энэ ямар гоё чихэр вэ. Дараагийн зогсоол бол ахиад нэг өөр дэлгүүр. Target. Target руу бид хоёр яг нэг юм тодорхой хувцас авч байгаа. Аха. Тэгээд бусдыг нь Target юу авахыг маань хэлж өгнө. <laughs> Ингээд гоё юм авдаг боловч тэрийг хэрэглэдэггүй ч хүмүүс л хэрэглэдэггүй эсвэл тэрийг хүнд өгчдөг. Харин тийм. Тэр чинь л буруу. Би гэтээ яг миний амьдралын юу бас байгаад шиг байна л да. Одоо ингээд сэтгэлийн дуудлага дагаал. Миний охин одоо том болоод ийм ийм хүн хувцас өмснө гэж болохоор хөөр санагдаад. Тэ хувцас харах хөөр. Надина гэхдээ бүр аймар хөөрхөн болж байна нэр. Йоо. Энэ ч угаасаа хүүхдийн балгай шүү дээ. Оо. Oh. That looks something. Галууны хушуу шиг. Юу cinnamon. So funny. So fun. Эндэр. За. Hi. Thank you. Чи ямар гоё чарамтай юм. А манай эгч өгсөн. Өнөөдрийн бичлэг энд хүрээд өндөрлөж байна. Тийм ээ? Маргааш уулзацгаая. Хайртай шүү. Сайхан амраарай..